Манай мазрагчагийн жим бото бид хоёр цадаг өргөх газрын 3 дугаар тусгай тасаг гэж анх байгуулагдахад нэг өдөр тушаал гарч нэг бүлэгт хуваарлагч орж исэн. За манай хүмүүс маань хөнгөний спортын мастер султай сайн гүйдэг хүмүүс байсан. Тусгай тасгаас алагдсанаас хойш Чинбаатар манай Монгол Цэцэн Урлагийн Хилэн Цэргийн салбар Хилэн Цэргийн дээд сургуулийн спорт сургалтад Монгол Цэцэн Урлагийг оруулах тал дээр хамтран ажиллаж ер нь нөхөрлж исэн. Хамтаа одоо дурсамжийг санахад бол бид нар тусгай цагаас одоо Баян Чандмын хүртэл нийтдээ одоо 70 км газар нэ сүхрийн хар гуталтайгаа анх танкийн хар буюу харвцтайгаа гүөхөд бол тэр маш их хүнд байхад бол манай хүн бол их хөнхөн гүөгээд баяныга зоригжуулаад явн шуу ойлал гэдэг тэр урагш урайлж явдаг байсан. За ер нь манай Чамбагийн хуугны үед бол яг шулуун хөтэй шудраг бодсонсаа шууд хэлждэг. Бие хамгаалх урлагийг үүсгэж үзүүлээд одоо тэр хүн манай үндэсний бие хамгаалуулгын 3 дугаар дан мастер султаар авсан байсан шүү дээ. Хэрвээ тэр хүн манай үдэд байсан бол энэ үндэсний бие хамгаалуулгын одоо хамтран сутгаж тэр хүн багш гэдгээр амтал өдөр хүртэлхэд мөрлөл бид төр тэмцээндэр шурмнараа гаргаал орилдог хэвээрээ хойдлоосоо орилоод хамт явж явах байсан бах гэж бодож байна. Баг дамжтай бэлтгэж амжилттай оролцуулж байсан түүх дурсамжинд энэ үндэсний бие хамгаалуулгын бүхлөтэн гэлийн цэргийн салбарыг маш хүчтэй авч үдэ зэрэгт өрхөд нэг тулгуур баг нь болж авчсан нь бол найздаа баярлаж одоос өгүүлж авдаг.